За юу цаана энэ бол тоглоомын талаар юм. Бас нэгэн дараачи хэсэг энэ хүү та бүхэнд хүрч байна. Тэгэхээр энэ удаа хэдүүлээ юуны талаар ярих вэ гэхээр за ер нь миний хувьд яг Minecraft дээр байдаг таван ширхэг хамгийн эвгүй дууг одоо яг энэ чагсаалтанд оруулсан байгаа. За энэ эвгүй дууг ерөнхийдөө сонсох юм бол нэг тийм чихүүц хүрмэрч ч юм уу эсвэл одоо Minecraft-д хийж тогломоргүй болдог доонууд. За тэгээд зарим доонуудыг сонсох магадлал бол нэлээд бага байдаг байгаа. За тэгээд чагсаалт руугаа орцгоё. За миний хувьд 5 дугаар байранд бол мэдээж Enderman-ы тэр stair гэд одоо файл дотор байдаг тэр дуугаа хэрвээ Enderman-ы нүдлөө очих юм бол өстой нэрэн зүрчхээ дарсан ч сонсогдох тийм чанга дуу гаргаад тань лөө дайрах байгаа. Та энэ дууг дөрөвт орсон гэвэл бүр итгэхгүй заяа. Юу аа гэвэл энэ бол диск 11 байгаа. За диск 11 өмнөх нөгөө Minecraft аймшигт 10 зүйлтэй ярьсан ч гэсэн энэ болохоор нэг сонсоход бол нэг тийм юу вэ? Юу болоод байгаа нь ойлгомжгүй. Аймшигтээ тийм нэлээд бас Enderman-аас нэг дутхааргүй чихүүц зүгдэг болохоор би дөрөвдөөр байранд оруулчихсан байгаа. За диск 13 гэж бас байдаг. Тэгээд зэрэг сонсох юм бол таатай. Өөр юм сонсогдно. За 3 дугаар байшд гэвэл өштэй. За бүр ерөөсөө анх тоглож байхад л чихүүц өгдөг байсан дуу энэ бол. Юу гэвэл агууд явж байхад тийм тэнэг дуу явдаг шүү дээ. Бүр нэг ингэж ерөөсөө агуугаас шууд гүүгээ гарчмаар санагдтал нэг тийм дуу явдаг. Дуу гэх юм уу, ай гэх юм уу да. Ерөөсөө би яг агууч биш гадуур одоо ингэж зүгээр газар дээр явж байгаа ч гэсэн дуу гардаг яг тиймэрхүү. За ерхэд бол агууд их хвчлэн гардаг. За яг ихэнх хүмүүс яаж гэдэм бэлээ л дээ нөгөө агуу дотор нэг тийм модон нөгөө зам байдаг шүү дээ. Өмнө амьдарч ирсэн хүмүүсийн нөгөө агуу доторх. За яг тэр байвал ингэж дуурдаг гэдэг. Миний хувьд бол зүгээр л эффект, саунд эффект гэж боддог байна. Чагсаалтын 2-т заяа. Усан доогоор сэлж үзсэн бол тэнцээ нэг тийм тэнэг нэг юм даралт өгч байгаа юм шиг дуу явдаг. За энийг болохоор dark 1 гэсэн файл дотор байдсан байна. За тэгээ усан доогоор одоо усан доогоор явах нэг шаардлага гардаг штэ хүмүүст одоо нөгөө эдэрсэн зав болоод ч юм уу яг тэрийг авах гээд усан доогоор нэлээ удаан сэлж юм бол за тэгээ дээрээс нь нэмээд усан доор агуу гарцсан. Тэрнтэй бас их холбоотой энэ Minecraft-д нэмэгдсэн гэж би бодож байна.
За энэ хүртэл үзсэн мэндийг хүргэе гэшээ. За шагсалтын 1-р байранд энэ жоохон спойл талтай заяа. Гэхдээ за усан бас л усан доор одоо юу байгаа? Усан доорх нэг тийм цайц маягийн байдаг штэ. За тийшээ ойртох юм бол нэг нүдтэй Guardian гэд. За миний санаж байгаа нэр бол Guardian гэж байна. Нэг нүдтэй нэг айгүй том загас байдаг. За хамгийн одоо спойл тавьсан шүү. За яг одоо тэр цайц ойр ойр явах юм бол нэг тийм гачин дуу гарч байгаа. Эргээр яг тэр үеэр нэгж харах юм бол зүгээр Minecraft-ыг устгамаар санагдан таадаг ш. Нэг тийм амар jump scare очоод тэр FNAF-аас бол хэр бол нэрээ FNAF-ийн бүх jump scare-аас эвгүй санагддаг надаа. Тэгээ ингээл харангууд дээр чинь нэг ингээл нэг амар нэг том нүдтэй орж ирээд айлгач чад тэгээд цочно. За яг хоо таван ширхэг аимшигтай юм нь бол аимшигтай дуу аюу бол энэ. Гэхдээ энээс гадна бэлтгсэн нэг юм байгаа. Энэ хүртэл үтсэнд баярлаа гэж хэлээ. Юу гэвэл за энэ бол юу Minecraft нэг холбоогүй заяа үгүй. Яг одоо хэлэх гэж байгаа бол Minecraft холбоогүй. Гэхдээ холбоотой болно утгагүй. Amnesia Dark Descent гэж тоглоом байдаг та бүхэн мэддэг байх. За тэгвэл Unique Q гэд нэгэн тоглогч Amnesia гэх дуртай тоглолт байж гаад за нэг удаа орой олоо ятчихэд ингээд сууж исэн чинь ерөөсө тоглоог байсан юм байна. Тэрээс тоглоог багт нь энэ дуу явж эхлээд за тэр хүн мэдээж ямар мэдрэмж жоохон ойлгомжтой шүү дээ зүгээр. Маш их тийл тавсан байгаа. За. За тэгэхээр хамгийн муухай нь энэ бүр нэг удаа болоод дуусаагүй. Хамгийн муухай нь хоёр удаа болсон заяа. Дараач нь болохоор зүгээр ажилласаа ирчээ байж хат нь дуурайд гэсэнгээд за яг тэр үед бол мань хүн зүгээр дархлаачдсан дахиж айгаагүй гэсэн. За энэ хоёр удаагийн тохиолдлыг Reddit дээр бичсэн чинь за бичсний дараагаар коммент хэсэгт нь Cities Skylines болон Dota 2 тоглоомуудын дуу бас ингэж яваад байсан. Энэ магадгүй Steam-ийн алдаа байх гэж бас хүмүүсийн таамаг их төвшөд байгаа. За тэгээд Steam-ээс барьсан surprise гэж бодё гэж бодож байл болохгүй цаая. Энэ компьютерийн алдаа гэж би боддог. Яагад гэвэл за надаа яг энэ хоёр удаа тохиолдчихсэн хамгийн муухай. Яагад гэвэл надаа яг бүр хамгийн миний айдаг хоёр тоглоомоос ирсэн бохгүй яг энэ дон. Зүгээр би тоглоогүй. За яг би дараалаар нь ярьчихъя. За 9-р ингэ дээс юм уу да. Зүгээр яасан. Зүгээр компьютерийн ингээл хэрэглээ суулжсан чинь нэг зомби скелетон хоёр нэг яг хоёулаа хамт байгаа дуу. Ингээд бүр яг хоёр талаас яасан аахгүй. Яг хоёр талд хоёулаа нэг нэгээр байгаа юм шиг чанга дуугараад. За яг тэр өдрөөс хойш би 7-1 компьютер дээр суугаагүйгээд би үннээ хилээ баттай. Бүр яг хоёр талд дуугарсан би зүгээр кино үзээ сурчсан байхгүй. Кино үзээд ч үлээ. Дууч сонсч илүү да. Ямар ч юм нэг тийм тоглоогүй, нэг бичлэг чиглүүлээгүй зүгээр л ингээл нэг хийцгүй суужсэн чинь энэ дуу бүр яг орж ирээд нэг тийм хүү хар дурсан ч байдаг. За хоёр дахь тайд бүр сонсгоод ч үз хүрмээр юм болсон. Тэр нь би зүгээр яг зүгээр одоо бичлэгнүүдээ ингээд файлуудаа засаажсэн нь одоо саяны намар гэх юм уу Outlast 2 тоглож байсан гэхээр Outlast 2-ийн нөгөө Марта өлү эмгэний гач ирэнгууд явдаг дуу бүр яг хамгийн чанга дээрээ яваад за тэрний дараа би бас нэг хэсэгтээ л бас нэлээд эвгүй болоод за тэгвэл яг энэ тохиолдсноос бүр яг хамгийн яг иймэрхүү юм тохиолдсноос хамгийн азгүй нь гэвэл азгүй ч аахгүй яг нөхцөл байдал нь хамгийн буруу таарсан гэвэл бас нэг хүний пост байгаа юм л та. Зүгээр одоо Монгол төл хамгийн илбэг байдаг. За Монгол хүний пост байсан. Нэрийг хэлээ яах вэ? Яасан юм бэ? Зүгээр компьютер дээр юм датаад хонолж исэн байл та нөгөө Монголд чи нэт чинь хогийн штэ зарим нэт чинь. Юм датаа хонолж яхад нь яг шүн дунд нэг тоглоомны дуу явсан байхгүй юу? За ямар тоглоомыг нь бол би бичиж аваагүй байна уучлаарай. Энд чи би яг онлайн сүмдээ бичсэн байгаа. За тэгээд ямар тоглоом бичээгүй нэрийг нь би нугасаа бичиж аваагүй. За тэгээд яг шүн дунд юм татаад байж байхад нь тэр дуу бүр ингэ яваад исэн гэдэг. Яг унтгаа гитж байхад те нэг Minecraft ч юм уу одоо эйгүү FNAF-ын дуу гинт явчих юм бол одоо хинт таашаал төвлөж авах уу? Тэр бол сэрүүлгнээс илүү нүлэгтэй гэдэгт би итгэж байна. За тэгээд энэ хүртэл үзсэнд баярлалаа хэрвээ шинээр үзэж байгаа л яг доорогоо улаан subscribe гэсэн бичгэн дээр дараарай лайк дараарай хонгон дээр дараарай за боломжтой бол share хийж тусалаарай тэгээд дараа чимчлэгийг үзэж байгаа бүхэлдээ peace out.